Нэвтрүүлгийн ерөнхий ивент этгээгч гэр бүлийн гишүүн бүрийн төгс хэрэглээ Спирулина. Нэвтрүүлгийн хамтран хэрэгжүүлэгч, шинжлэх ухааны дэлгэрүүлэгч, шин нэрэн олон улсын сургууль. Шинжлэх ухааны ертөнц X лабораторийн шинжээчдийг танилцуулж байна. Энэ бол Баяра, ахлах шинжээч. Тэр маш ажилсаг, тун завгүй байдаг хүн дээ. Баяра өдөр бүр хүүхдүүдийн мэдхийг хүссэн шинжлэх ухааны асуултанд хариулт өгөхийг хичээдэг. Харин энэ бол түүний үнэнч туслах бод. Туршилтууд дээр хааяныг бүтлгүүддэгч гэсэн хичээл зүтгэл гарган туршилтаа заавал амжилттай дуусгадаг хүү. Энэ бол хөгжилтэй сэргэлэн цово маргад. X лабораторийн хамгийн цэвэрч нимба шинжээч. Маргадын хажууд бохор зүйл байна гэж ярилт хөшөн. Багийнхан ариун цэврийн даргал гэсэн үг. Сайн байцгаана уу хөөхтүүдээ. Ингээд та нар бид хоёрыг юу хийж байгаа юм болоо гэж гарах гэж байна уу? Бид хоёр биш дээ. Хинэн хамгийн том шар үлэх вэ гэдэг тэмцээн зохиож байна. Одоо харин бүгдээрээ хинэн хамгийн том шар үлэхийг харцгаая. За. Та хоёр билэн үү? Билээ. Тэгвэл эхэлхөө. Тгий. 1 2-ын 3-аа. Том байна. Минийг сонголтоо. Оо! Тийм ээ. Минийг сонгочихлоо. Миний хугаса хамгийн том байгаа хэсэг тоёр хара л та. Тийм байна өө. Оо, баярах. Бодит хоёроос том битээ болохоор шаарач гисэн том үлээс юм болов. Хөөе. За за тэр яах вэ? Одоо харин гороолаа. Миний шарыг хагалж үзьгөө. Ээ. Би шаар гарах чанга дунс айгаад байт юм аа. Ээ бода. Чи шаар гарах дунаас айдаг гэж үү? Оо. Айл уу би хангалчихъя. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч гэр бүлийн гишүүн бүрэн төгс хэрэглээ Спрулина. Хүүхдүүдээ туршилтаа эхлүүлэхэд бэлэн үү? Өнөөдрийн туршилтанд юу юу хэрэгтэйг бүгдээрээ харцгаая. Туршилтанд ашиглах зүйл: шар, жижиг хувцар аяга 4 ширхэг. Хүүхдүүдээ өнөөдрийн туршилтанд хоёрхан зүйл ашиглахдгийн байна шүү. Тэгэлгүй яах вэ? Гэхдээ туршилт маань их сонирхолтой байгаа шүү. За, одоо би туршилтыг тайлбарлах учир та хоёрын нэгэн шарыг хүлээн шүү. Заая. Баярхаа. Шаар агарахгүй хүн би хүлээч тийм үү? Бота, мэдээж хэрэг хүлээж байгаа мэт шаар нь юу гэж хагардیں۔ За. Билнэ бота. Хүлээгээрэй. Хацара. Гоё байцдээ. Яг цавуугаар наачихсан юм шиг харагдчихээн шүү. Тэгж байгаа биз? Одоо энэ бүгд нэ дараачих аягыг тогтооцгоё. За, үлээгээрээ. Оо! Одоо бүгд нэ хоёрыг тогтооноо. За чи билнэ үү? Үлээгээрээ. За болно. За, энэ салчлаа. Одоо энийг дахиад тогтооноо. За үлээгээрээ. Цана! Гайгүй үстэй. Үнэхээр гайхстай юм аа. Баярхаа, аягнууд яга шарал наалтсан юм шиг салахгүй байгаа юм бэ? За, саяны тохиолдолд байж тээ бүгдээрээ аягыг соруул гэж үздцгээе. Шарыг үлээх үед аягны амсар дор байгаа хэсэг нь тэгширж аяг сорогдно. Учир нь агаар аягны гаднаас тодорхой хүчээр үйлчлэх бөгөөд харин дотроос нь түүнес бага хүчээр үйлчлж байгаа юм а.
Тэгээд шаарыг үлээх үед аяг наалтаж, харин шаарны хийг гарах үед аяг салж байгаа юм шүү дээ. Ойлгосон уу? Ойлголоо. Би яга бүжгэлээд байна. Өөрөө ирэхгүй бүжгэлээд ах юм. Би бүр бүжгэлгээ зогсож чадахгүй нэ. Би ч гэсэн яагаад бүжгэлээд байна? Хоёрыг ингэ бүжгэлээд харчих бүр дагаад бүжгэлээд байна шүү дээ. Ингэж бүжиглээд байх юм бол их зугаатай юм биш үү? Та их таалагдсан уу? Таалагдлаа. Баярлаха. Та яагаад бит хоёрыг бүжиглүүлсэн юм бэ? Энэ бидний дараагийн туршилтаа холбоотой юм уу? Тэгэлгүй яах вэ? Холбоотой байлгүй яах вэ? Та бидний туршилт бол устай самны хөдөлгөөн нөгөөдөө дамжих хөдөлгөө. Та хоёр сая намайг дагаад бүжиглсэн шиг устай савч гисэн нөгөөгөө дагаад хөдлөн гэе боддоо. Сонирхолтой байна уу? Үнэхээр сонирхолтой юм аа. Тэгвэл одоо гурлаа туршилтын төрөлх зүйлсээ харцгаая. Туршилтанд ашиглах зүйл: усны сав 2 ширхэг, ус, мянцсан утас, хач. Туршилтаа эхлэхээс өмнө аюулгүй ажиллагааны дүрмтэй маш сайн танилцах ёстой шүү. Мөн энэ туршилтанд маань хайч ашиглаж байгаа учраас хайчтай зөв харилцаарай найзуудаа. Аюулгүй ажиллагааны дүрм. 1-дүгээрт туршилтыг заавал багаар том хүнтэй хамтран хийх. 2-дүгээрт туршилт эхлэхийн өмнө нүдний шил бэлийн өмсөх. 3-дүгээрт туршилтыг зааврын дагуу хийх. 4-дүгээрт зөв дис дараалалтай нэгт нэмба ажиллах. Нэвтрүүлгийн ерөнхий бэнд итгэгч Аргалайг төгс төлөх дэлхийн номер 1 суперкос Спирулина. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч гэр бүлийн гишүүн бүрийн төгс хэрэглээ Спирулина. Тэгэлгүй яг одоо харин гурлаа. Дуршилтаа эхлүүлцгээе хөө. Тгий. Тэгцгээе. За, дуршилтаа эхлүүлэхэд бэл нөө. Билээ. Билээ. Яалаа. Хата. Уста сав нь нөгөөдөө дамжаад хөдөлж байгаа биз? Тийм юм байна. Харин одоо энэнийх нь савлах хүчин ихсэж энэ нь зогсож байна. Ингиж нэг нэгэндээ дамж хөдөлж байгаа байхгүй юу? Одоо энэнийх нь удаашрахаар энэнийх нь хурцсан гэсэн үг. Хөөх, одоо энэ нь зогсчихлаа шүү дээ. Нэг нь хөдлөө зогсонгууд нөгөөдх нь ч гэсэн дагаад хөдлөөдөх юм. Ээлжлээл хөдлөөдөх юм. Зилгүй яах вэ? Энэ яагаан ингэж байгаа юм бэ? Утсанд бэхэлсэн устай савыг түлхэж хөдөлгөөнд оруулахад хөдөлгөөний энерги үүснэ. Эхний устай саванд үүсгэсэн хөдөлгөөний энерги нь утсаар дамжин нөгөө савд шилжих үед эхний савны хөдөлгөөн зогсож нөгөө савд хөдлөн гэсэн үг шүү дээ. Улмаар энэ хөдөлгөөн нь устай савнуудад дамжсаар байх учир устай савнууд ээлжлэн хөдөлсөөр байна. Энэ үзэгдэл нь савны энерги нөгөө сав руу шилжиж байгааг харууллаа. Нэг сав нь хөдөлгөө байхад дараагийн савд хөдөлгөөн нь шилжиж байгаа юм байна шүү дээ. Аа тийм байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч гэр бүлийн гишүүн бүрийн төгс хэрэглээ Спирулина. Нэвтрүүлгийн хамтран хэрэгжүүлэгч, шинжлэх ухааныг дэлгэрүүлэгч, шин нэрэн олон улсын сургууль. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч, гэр бүлийн гишүүн бүрийн төгс хэрэглээ Спирулина. Хөөе, маргада. Аа. Бода. Аа. Би та хоёртыг зүйл харуулах уу? Юу юм бэ? Харах уу? Харъя л да. Цараа. Юу юм бэ? Хөөе, гурлаа байна шүү дээ өнөөдөр. Үүгээр дамжуулан уран малын усны зөөвөрлтийн тухай туршилт хийж үзнэ. Баярлаха, тэгвэл тэр туршилтанд чинь энээс гадна өөр юу юу ашиглах юм бэ? За, одоо харин бүгдээрээ туршилтанд маань ямар зүйлс хэрэг болохыг одоо харцгаая. Туршилтанд ашиглах зүйлс: цохор майлс, ус, хүнсний бодаг,
Шилэн аяг 2 ширхэг. Хамтдаа дуршлаа иглүүлэхээ. За тэгцгээ. Хөөе. Гэхдээ энэ дуршлалтын үр дүн харахын тулд нэгээс 2 хоног хүлээх хэрэгтэй шүү дээ. Тэгээд маргааш болтол хүлээх хэрэггүй. Хөөе. Гэхдээ би та хоёрыг ингэж хилнэх гэж бодоод өчигдөр би бэлдээд ирсэн. Аваад ирхүү. Тэгээд. Цараан! Алта. Сонирхолтой байна уу? Сонирхолтой юм аа. Одоо бидний хийж байгаа туршилт яг ийм болно гэсэн үг үү? Хөөе. Гэхдээ хэдүүлээ одоо үдэш хүүхдүүдтэй хэрхэн яаж хийх нь тайлбаржих хэрэгтэй шүү дээ, тийм ээ? Одоо харин гурлаа туршилтаа эхээс нь хийх үү? Тгий. А энийг энэ тавьчи. Одоо харин гурлаа туршилтаа эхлэх үү? Тгий. За. Эхлээд 2 стаканда усаа яг тэмцээ 2 ижил хийх хэрэгтэй. Одоо харин энэ 2 стаканда 2 хүнсний будгаасаа холиод өгөх хэрэгтэй шүү дээ. Харин үдэш хүүхдүүд маань аль дуртай өнгө хийж болно шүү. За, наачи энэс хий. За. Бод энийг хийгээрэй. Баярхаа. Одоо усны зөөвөлтийг яаж арга хүлээ? Яг зөв. Бид нэр яагаад хүнсний буудаг ашигласан бэ гэвэл вэ штэ. Ус өнгөхгүй болохоор бидэнд харагдахгүй шүү дээ. Тийм болохоор бид нэр хүнсний буудаг ашигласан байхгүй юу? Одоо энийг хардаа. Энэ навчны үзүүр нь улааж өгсөн байгаа биз? Тийм байна. Тийм байна. Яагаад вэ гэвэл энэ ургамлын үндэс нь усыг өөртөө шингээж тэгээд дамжуулсаар энэ навчныхаа үзүүрээр уур чулан гаргаж байгаа баг. Үгээр чинь энэ ургамал чинь амьсгалж байгаа юм шүү дээ. Аа. Сонирхолтой байгаа биз? Баярлаха. Тэгэхээр энэ ус нь энэ нүхээр дамжаад дээшээ навч руугаа гарч ийн гэсэн үг. Оо, яг зүү маргатан. Энэгээр чинь энэ ургамал чинь усаа зөөвөрлж байгаа байхгүй юу? Аа. Сонирхолтой байгаа биз? Их сонирхолтой байна. Ургамалд ус зөөвөрлөс хог байдгийг батлахын тулд бид цоохор майл зурмлыг сонгон авч өнгийн усмалт хийж 1-2 хоноолоход тэдний иш болоод навчинд нь уусмалын өнгө тарсан байхыг харж байна уу? Цоохор майлын ишэнд хөндлөн цэсэд хийхэд доторх хэсэгт нь цэнхэр улаан өнгийн толб үүсжээ. Энэ нь ургамлын ус зөөвөрлөдөг сувг бөгөөд ургамал нь тэрхүү сувгаараа усыг зөөвөрлөдөг болохыг баталж байна шүү дээ хүүхдүүдээ. Одоо бүгдээрээ хамтдаа судалж бүтээж тоглодог Bricks for Kids-ээ эхлүүлцгээе. Бригсгээе! Yes! Өндөр хүүхдүүдээ бүгдээрээ газрын тос олборлогчийг хамтдаа хийцгээе. Нэвтрүүлгийн ивент эдлэгч Bricks for Kids. Бид судалж, бид бүтээж, бид тоглоно.
Ааха. Газрын тос гэж юу юм бэ? Хүй, будаа чи мэддгүү мө? За тэгвэл одоо бүгдээрээ газрын тосны тухайн нэгэн сонирхолтой мэдээллийг үздцгээе. За тэгье. Газрын тос нь өөрөө өтхөн хүнд элемент юм. Энэ хүү өтхөн хүнд элементэд маш олон төрлийн химийн элементүүд байдаг. Газрын тос нь хар хөрөн, хар, ногоовтор туяа бүхий өнгөтэй байдаг. 4000 гаруй жилийн өмнөөс газрын тосыг хүмүүс хэрэглэж эхэлсэн байна. 7-р зуунд Японд газрын тосыг шатагч ус гэж нэрлэн дэлгүүр болгон хэрэглэдэг байжээ. Нэвтрүүлгийн хамтран хэрэгжүүлэгч, шинжлэх ухааныг дэлгэрүүлэгч, шин нэрэн олон улсын сургууль. Өнөөдрийн дугаарт бид шаар үлээхэд аяган доторх болон гаднаас нөлөөлөх хүчний тухай, энерги хадгалах тухай, ургамлын усны зөөвөрлтийн тухай сонирхолтой туршилтууд хийлээ. Дараагийн дугаарт бидэнтэй хамт сонирхолтой туршилт хийхийг хүсвэл гэрийн даалгавраа анхаарал хандуулаарай надад. Туршилтанд ажиглах зүйл: цууны хүчил, хүнсний сод, амны халбаг, ховмцор аяг 2 ширхэг, ла, чүдэнц. Туршилтанд ажиглах зүйл: картон цаас, хаж, мянцсан утас, харандаа, цаас цологч, өнгийн харандаа, скотч эсвэл цаасны цавуу. Туршилтанд ажиглах зүйл: шилэн сав, ус, ховмцор аяг 2 ширхэг, хүнсний будаг, амны цаас, шүдний чигчлүүр. Дараагийн дугаард шинэхэн туршилтуудтай иргэн уулзтлаа. Түр байдаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент этгээгч гэр бүлийн гишүүн бүрийн төгс хэрэглээ спирулина. Нэвтрүүлгийн хамтран хэрэгжүүлэгч, шинжлэх ухааныг дэлгэрүүлэгч, шин нэрэн олон улсын сургууль.